Эрүүл мэндийн салбарын зарцсан барилгын жагсаалтанд төлөнхийн төв 1-р төвчөж байна. Энэ жил төлөнхийн төвийн барилгын ажилд 2 тэрбум төгрөгийг улсын төсөөс гаргаж, эмнэлгийн барилгын гүйцэтгэгчээр Zest Construction компани шалгарсан билээ. Ингээд Zest компани өнгөрсөн намар барилгын сөрөө 50 каркас зүсгэх ажлыг эхлүүлсэн ч санхүүжил байхгүй гэсэн шалтгаанаар барилгын ажиллагаа дахин зогсоосон юм а. Төлөнхийн төвийн шинэ барилга 2 корпусаас бүтэх зураг төсөлтэй. Зураг төслийн дагуу эмнэлгийн барилгыг барихад 26 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоолыг гүйцэтгэгч компаниуд гаргасан. Гэвч улсын хурлаас дээрх хөрөнгийг нэг дор гаргаж чадахгүй гэжээ. Өөрөөрлөвл шинжилгээний төвийн барилгыг барих зардлыг улсын хурл жилбэр бага багаар тасалж төсөвт суулган шийтгэх юм. Энэ нь эргээд 2 жил гар хугацаанд дүнжсэн төлөнхийн төвийн шинэ барилга тодорхойгоо хугацаар зарцаж байна гэсэн үг. Ламбаа сайдын зүгээс санхүүжилтгүй зогссон төсөмлөгийн барилгын ажил цааш хэвээр үргэлжлэх хэсгийг шинэ засгийн газар шийднэ гэлээ. За төлөнхийн төвийн барилгын ажлыг бол бас л эхлүүлсэн. Одоо бол 2 дугаар давхар руу орох гэж яваа. За ер нь бол асар том барилга шүү дээ. Энэ төсөв нь бол бас их муу тавигдчихж байгаа. Энэ жил 2 тэрбум. Тэгэхээр 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар энийг явна гэдэг бол нэлээ урт хугацаанд ашиглалтанд орох болчиход байгаа юм. Тийм учраас нөгөө Кувейтийн сангийн төрийн ордон барих 12 сая ам долларын за нэг 6 орчим сая ам доллар энэ бол Ховд аймгийн бүсийн ажиллагааны төвийг барихад төгссөн шүү дээ. Үлдэгдэл мөнгө нь бол уг нь засгийн газарт оруулаад төлөнгийн төв их хөөгтэй эрүүл мэндийн төв хоёрт зарцуулчих гэсэн юм зорилт тавьжсэн. Одоо энэ асуудлыг бол дараагийн засгийн газар шийдэх байх. Хэрэв улсаас санхүүжилтийн асуудалгүй шийдээд өгчдөг бол төлөнхийн төвийн шинэ барилгыг гүйцэтгэгч компани 2016 онд багтаан ашиглалтанд оруулах боломжтой ажээ. Барилгын блокийн ажлыг гүйцэтгэгч Construction-ийн хувьд нийт 2 тэрбум 36 сая төгрөг өртөгтэй ажил гүйцэтгсэн ч 1 тэрбум 244 орчим сая төгрөгийн ажлын үйлс болгон эрүүл мэндийн спорт ямнаас авсан байдаг. Тус компани тухай цаашид улсаас санхүүжилт орж ирсэн тохиолдолд эмнэлгийн барилгын ажлыг өргөжлүүлнэ гэж мэдгдсээр байгаа юм.